эмэгтэйчүүдийн холбоо улсын хурлын сонгуульд нэр дэвшүүлсэн эмэгтэйчүүдийг хүлээн авчулсан амжилт хүслээ. Төрийн бодлого шийдвэр гаргахад эмэгтэйчүүдийн үүрэг оролцоо чухал гэдгийг тэд онцолж байна. Нийгмийн орхигдсон сэдв хүнддэггүй асуудлуудыг эмэгтэйчүүд ил болгох учиртай хэлж байна. Хүүхэд хамгаалал, гэр бүл салд зэрэг нийгэм тулгунч байгаа асуудлуудыг шийдвэрлэхэд эмэгтэйчүүдийн дуу хоолой чухал. Шийдвэр гарах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоо их байх юм хэрэг. Тусламж хүсэж байгаа энэ бүх асуудал шийдвэрлэгдэх боломж нэмэгдэх юм аа. Тиймээс нийгэм тулгунч байгаа асуудлуудыг сонсох, эмэгтэйчүүдийг төлөөлөх үүднээс энэ удаагийн сонгуульд Монгол Ардын намаас 16 эмэгтэй нэр дэвшиж байна. Тэднийг нэр дэвшигчийн батламжаа гардан авсан даруйд нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөлөөс хүлээн авч хүндэтгэл үзүүллээ. Энд чинь нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн хамт олноос ЭВ эрлэм чадал ялах хэмжээг өрөөж байна. 2016 оны сонгуульд Монгол Ардын нам ард түмэндээ хэлсэн ярьсан зүйлээ хийж хэрэгжүүлсэн амжилтаар 2020 оныхоо сонгуульд орж байна. За хамгийн түрүүнд агаарын бохирдлын асуудал бидний өмнө тулгымдсан асуудал байсан бол утааг 50% бууруулсан улмаар 2020 онд 80% хүргэх ийм зорилттой улсын хурлын ээлжид сонгуульд орж байна. Би ихэнх эмэгтэй хүний хувьд нийгмийн эрүүл мэндийн чиглэлд, нийгмийн амьдралын чиглэлд илүүтэй анхаарах тухайга тухайн үедээ та бүхэндээ хэлж ирсэн. Тэгвэл өнөөдөр 3 ээлжийн сургууль байхгүй болсон. 31 сургууль 3 ээлжтэй, нэг ангид 60 төвхөд хичээлж байсан бол одоо бүх сургуулиуд 2 ээлжинд орсон. Үндэснийхээ эрчим хүчээр ард иргэдээ улс орноо хангадаг, үндэснийхээ хүнсний бүтээгдэхүүнээр ард түмэн маань хоолж ундаалдаг болох зэрэг олон томоохон зорилтуудыг бид өмнөө тавьсан. Ингээд 2016-аас 20 онд хийсэн үйл ажиллагаагаа бэхжүүлэх томоохон бүтээн байгуулалтынхаа ажлын ард гарах хамгийн гол нь судраг ёсыг бэхжүүлэх гарч байгаа хууль тогтоомж нь улс орон ард түмнийхөө нийтлэг эрх ашигын төлөө гардаг далд байгаа элдв гимт хэргийг ил болгох зэрэг томоохон зорилтыг өмнөө тавьж 2020 оны сонгуульд бид орж байна. Салбар салбартаа манлайл болсон эгчүүд эмэгтэйчүүдийн төлөө ажиллах чин хүсэлтэй 16 эмэгтэй Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа. Тэднийг нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооноос бүрэн дэмжиж ажиллах болно гэдгээ илэрхийллээ. Улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрог